Ховд сайхан нутгийн ахан дүүс минь ээ. Эрхэм хүндэт иргэд сонгогчдоо. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Монгол төрийн эрх барих хууль тогтоох дээд байгуулсан улсын их хурлаар сонгох сонгуулийн кампанит ажил өндөрлөж байна. Сонгуулийн сурчлага явагдсан 3-7 хоног буюу өнгөрсөн 21 хоногийн хугацаанд миний би улсын их хурлын сонгуулийн 16 удаа тойрогт Монгол ардын намаас нэр дэвшигчдийн бага ахлан Ховд аймгийнхаа 17 сум 91 багт ажиллаж нийтдээ 20 шахан мянган иргэд сонгогчтой уулзаж Монгол ардын намаас дэвшүүлсэн мөрийн хөтөлбөрөө танилцууллаа. Өнгөрсөн хугацаанд бид Урд Хойд хөрш Улаанбаатар ховдыг холбосон босоо тэнгилхийн 1300 км хатуу уншилтай авт замтай Илч дулаан түгээсэн Хос дулааны станцтай хүнийхээ хөгжил зориулагдсан нийгмийн барилга байгууламжтай дэд үтсийн хөгжлөөрөө улстай тэргүүлэгч аймаг болж чадлаа. Одоо харин ховдчууд бид хөрсөн төвшөндөө дөрөөлөн шин ховдоо бүтээх түүхэн цаг үетэй нүүр тулаад байна. Шин ховд бол төрсөн нутгийн минь маргааш өнг та бидний гэрэлт ирээдүй билээ. Ховдчуудынхаа орлогыг нэмэгдүүлж зардлыг хэмнэх шин ховдыг байгуулснаар бид үйлдвэрлэгч аймаг болж баруун бүсийнхээ нийслэл болон хөгжих бахтам түүхийг бичих болно. Өнгөрсөн хугацаанд үргэлж надтай итгэл дэмжлэгээ үзүүлж төр түшиж төмнийхээ төлөө зүтгэх төрсөн нутаг ховдынхаа хөгжлийн түүчэн байх нэр төртөө хэрнээ нэн хариуцлагатай үргийг оноож ирсэн нутгийн олон та нартаа баярлалаа. Монгол төрийн сонгуул бодлогын өрсөлдөөн шийдлийн уралдаан байх ёстой болохоос биш бохир улс төрч уваагүй гүтгэлийн талбар байх учиргүй. Тийм учраас иргэд сонгогч та бүхэн сонгуулийн санал хураалтын өдрийн хүртэл өндөр сонор сэрэмжтэй байж элдв цуурхал ирээгүй хар пиар давталгүй аливаа асуудалд зөвхөн баримт нотлогоон тулгуурлан зөв мэрэгэн дүгнэлтэд өгөхийг хичээнгүүлэн хүсье. Олон ястны үлгийн оюун цэстийн удам та нарынхаа саруул ухаан мэрэгэн сонголтод гүнээ итгэж байна. Маргаашийн шин ховдыг байгуулахын төлөө төрлөх нутгийнхаа олонтоо хүчээ нэгтгэе. Шин ховдын төлөөх таны нэг санал хамгаас үнцэнтэй гэдгийг нутгийн ахан дүүс та хүндэ хандан уриалж байна. Монгол төрийн босог өндөр хоймор ариун байж түмэн олон та бүхний минь сонголт мэрэгэн байх болтугай. Шинэ ховдыг үтээхэд таны нэг санал үнцэнтэй.